Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуульд ашиглах санал тоолох төхөөрөмж болон сонгогчийн бүртгэлийн техник хэрэгсэл, програм хангамжийн аюулгүй байдал, хэвийн ажиллагааг олон нийт нам эвсэл, олон улсын байгууллага, хүний эрхийн байгууллага, хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд нээлттэй танилцуулан баталгаажуулж байна. Одоогоор сонгуулийн ерөнхий хороонд гаргасан хүсэлтийн дагуу Монгол Ардын нам, ардчилсан нам, зөвхөн электрод эвсэл, хүний эрхийн үндэсний комисс, Медас төрийн бас байгууллага, хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөл автоматжуулсан системийн ажиллагаатай биечлэн танилцаад байгаа. Харин өнөөдөр Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын сонгууль ажил тусгай хорооны шинжээчид ирж санал тоолох төхөөрөмжтэй биечлэн танилцлаа. За Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагаас бол манай Монгол улсад явуулж байгаа сонгуулиудыг бол ирж ажилладаг. За энэ удаагийн сонгуульд бол ковидын цар тахлын нөхцөлийн байдлаас хамаарат харьцангуйгаар цөөхөн хүн ирж ажиллахаар ирсэн байна. Тэгээд энэ удаад бол бүрэлдэхүүн нь бол 10 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн ажиллаж байна. За энэ хүмүүс маань бол ер нь бол манай сонгуулийн ерөнхий хорон дээр ирээд санал тоолох төхөөрөмжтэй танилцаад үзээд явж байна. Сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуульд зааснаар сонгуульд ашиглах автоматжуулсан техник хэрэгслийн иж бүрдэл, програм хангамжийг урьдчилан туршилгүйгээр сонгуулийн үйл ажиллагаанд ашиглахыг хориглодог. Хуулийн дээрх заалтын хэрэгжилтийг хангах зорилгоор сонгуулийн ерөнхий хорооны дэргэд олон талт төлөөллөөс бүрдсэн хараат бус ажлын хэсэг ажиллаж байгаамаа. Ямар үйлдэл бүх юм энэ дээр